байна. Ано. Аа байна сама но болор тоё таарэ. Аа мон бол. За өдрийн дэх үргээ өдрийг сайн хөнгөрүүлж гэнэ үү та? Оо цах. За бид нар нислэл Улаанбаатар хотоос удастай амтчилгээ дэлхийн монголчууд онлайн радиогоос тантай холбогдсон байгаамаа. Аа за. Тэгэхээр юу юм танд олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрийн баярын мэндийг хүндэтгэе үргээ. За манай радиогоор дамжуулаад таны хамгаас хайртахаа пүрэм нямаас нь тань зориулаад мэдчилгээ илгээсэн байгаа юм шүү. Аа за баярлалаа. За тэгээд сайхан ханаас нь илгээсэн мэдчилгээг таньдаа дамжуулж өгье. За. Юуны юм нэ чамдаа энэхөө сайхан өдрийн мэндийг хүргэе. Мөн олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрийн баярын мэндийг хайртай хандаа хүндэтгэн хүргэе. Мөн хайрт охин мөн сарнатай бас эмэгтэйчүүдийн баярын мэндийг хүргэж байна. Хайрлаж хайрлуулахад зүрх яаж тогтолдгийг, хүн хүнээ дүүргэж бүтэн болдгийг чамаас сан би мэдэрсэн. Надад итгэж хайрлсан, нандин бүхнээ зориулсан, амьдралд мандсан нар минь юм шүү чимээ. Хамтдаа л байж бүгдийг тоолох болно. Зүрх нэмэн нөгөө тал, амьдралын минь төшөлт болгоор олсон хоёр сайхан эрдэнэ баярын мэндийг хүргэе таяртай. Хязгааргүй хайртай шүү гэдэг хурд хамтлагийн дуулсан бүсгүй хэмээх тоог танд зориулсан байгаамаа. Ано? За дараагийн дууг нь танаас өөрөөс нь асуугаад хани маань хамгийн дуртай нэг дууг нь явуулаарай гэсэн байгаа. Эхлээд ойлаа танд зориулсан дууг сонсоод эргээд холбогдъё. Энэ оронд та сонсох дуугаа бодож байгаарай. За. За. Эхлээд хандгүй зүрхийг чинь яалтаа. Инхри цайлган бүсэгүй мэ Инхри чинүндийг мартач чадамгүй Энэр насаараа би үгэлч явхан дээ Эдээ Миний линхри Илдийг дүлгөн бүсгүй мэ Жарылдан
явах үе. Сэтгэл татаж урам сэргээсэн, уян хөглөж найр гүйцүүлсэн, хүн бүхний хайрыг татах, хосгүй үсгэлэн гоо чамдаа, олон улсын эмэгтэйчүүд эрхийг хамгаалах өдрийн баярын мэндийг хүргэе. Чамдаа болон хөрх охиндоо хязгааргүй хайртай шүү гэд хайртахаа нь бүрэн ямаас илгээсэн төчлөгийг дөнгөцөө хүргэлээ. Эргэд болох цагт байгаа бүгдээ байна уу? За, яг одоо нөхөө мөчүүд хань хоёулынгийн сонсоод сууж байгаа. Танд хантаа хандаж хэлэх үг байгаа болоо. За, тэгэлгүй яах вэ? Та бүхнийхээ амьдралда бас энэ урагийн хамгийн сайсайхан бүхнийг хүсэе. Амьдрал наад шаргалаар дүүрэн ажил үйлсэн өргөж өвтөмжтэй байхыг хүсэнгээр ой. Өнөөдөр баяраа сайхан тэмдэглээрэй. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй та. Баярлалаа. За, бидэнтэй холбогдсон баярлалаа. Баяртай. За, баярлалаа.